Vitamin House. За, толгой нь өвдөд байгаа, шилэн үзэгшүүд байгаа, дотор муухай оргиод байгаа, цээжний дүүн талаар нь өвдөд яваад байгаа тийм залуучууд байгаа юм биш үсттэй. Тэр хүмүүс яаж ийнэ гэхээр даралт ихсэж байна гэсэн. Заавал даралтаа нэг үзээрэй. За, тэгээ сүүлийн үед болохоор цус өтгөрөл буюу цуснд нөгөө хэрэггүй өөх цуснууд, холестерин хуримтлагдаад зүрхний шигдээс, тархины шигдээс гэх мэт гэнэтийн юм нас баралтууд маш их тохиолдож байгаа. Тэгээ тэрнээс хэдүүлээ өөрсдийгөө урьдчилан сэргийлэх ёстой. За, тэгээд цус шингэн бол нас залуу гэж ярьдаг, тий. Тэгэхээр цусаа маш сайн шингэлэх хэрэгтэй. Тэгэхийн тулд манай монголчууд krill oil Q10-ыг заавал уух ёстой шүү, манайхаа. Тэгжээж та өөрийгөө болон одоо бусдыгаа эрүүл энх урт удаан наслахад нь туслана. За, тэгээд гэнэтийн одоо зүрхний шигдээс, тархины шигдээс, цус харвалтаас ингээд өөрсдийгөө хамгаалах бүрэн боломжтой шүү, манайхаа.